Украин улсын зэвсэг хүчин хилээс 900 км-ийн зайд байрлах Орос улбаны улсын цэргийн үйлдвэрт Пуужингийн цохилт өгчээ. Америк нэгдсэн улсад инфляцийн түвшин сүүлийн 3 жилийн хамгийн өндөр түвшинд хүрсэн байна. Дэлхийд дахинд дайн мөргөлдөн дэлхийн 2 дугаар дайнаас хойших хамгийн өндөр түвшинд хүрлээ. Хонконгод 168 хүний амьд хүрсэн галт төмрийн хэрэгт барилгын компаниудыг буруутгах гэж үзжээ. Арамт үзэгчтэй дэлхийд дахинд болж байгаа онцлог мэдээлэлээс таймлан хүрэх гэж байна. Анхаарлаа тулна. Украин улсын зэвсэг хүчин Оросын нутаг дэвсгэрийн гүнд хилээс 900 км-ийн зайд байрлах томоохон цэргийн үйлдвэрт Пуужингийн цохилт өгсөн гэх мэдээлэл гарлаа. Энэхүү цохилтонд FP5 Flamingo далавчид Пуужингууд ашиглагдсан байна. Байны тухайд Чувашийн бүгд найрамдах улсын Чебоксары гэх хот дахь дрон болон Пуужингийн эд анги үйлдвэрлэдэг үйлдвэрийг онилсон юм байна. Орон нутгийн их баригчдын мэдээлж байгаагаар хотод болсон энэхүү Пуужингийн довтлооны улмаас 3 хүн ширхэгдсэн байна. Үүнээс гадна Азовын тэнгис дэх Оросын хяналтанд байгаа Мариупол бомб Самара муж дахь газрын тос боловсруулах үйлдвэр түүнчлэн хар тэнгист явж байсан Оросын сүүдрийн флотын газрын тос тээвэрлэгч хөлөг онгоцыг мөн онилсон гэж Украины талаас бол хэлж байна. Сүүлийн үед Украин улсын арим Орос улбаны улсын нутаг дах чухал объектууд руу дроны цохилтууд эрчтэй хийж байгаа. Гэхдээ алсын тусгалтай Пуужингийн довтлогоо харьцангуй ховор байсан учраас энэхүү халдлага анхаарал татгүйц байгаа юм. Энэхүү халдлагын дараагаар Украин улсын ерөнхийлөгч Володимир Зеленский Telegram хуудсанд мэдээлэл өгсөн байна. Гэхдээ энэхүү ажиллагааны талаар тайлбар, зомон цохилтын дараах дүрс бичлэгийг нийтэлсэн байна. Харин Чувашийн бүгд найрамдах улсын тэргүүн Олег Николаевын мэдээлж байгаагаар үйлдвэр ямар нэгэн хохирол учирсан хэсэг талаар хараахан мэдээлэл бол өгсөнгүй. Гэхдээ 3 хүн энэ цохилтоос болж шархагдсан гэдгийг бол хэлсэн байна. FP5 Flamingo Pуужингийн тухайд 3000 км хүртэлх тусгалтай гэгдэж байна. Хэрвээ энэ үнэн бол энэхүү Пуужингаар Орос улбаны улсын томоохон хотуудыг Орос улбаны улсын газрын гүнд онилох чадамжтай гэсэн үг. Эх 7 хоногт Америк нэгдсэн улсын Төв банк буюу холбооны нөөцийн сангийн бодлогын хуралдаан болох гэж байгаа. Энэхүү хуралдааны өмнөхөн Америк нэгдсэн улсын инфляцийн мэдээлэл гарсан байна. Гэхдээ Америк нэгдсэн улсад хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн сүүлийн 3 жил байгаагүй хурдцтай өссөн болох нь харагдлаа. Энэ нөрөө шууд Ираны дайнаас үүдэлтэй нефтийн үн өссөнтэй холбоотой гэгдэж байгаа юм. Тодорхойлох юм бол Америк нэгдсэн улсын хөдөлмөрийн яамны хөдөлмөрийн статистикийн давчооны мэдээлснээр инфляц 5 дугаар сард өнгөрсөн оны мөн үеэс 4.2% өссөн байгаа юм. Энэ нөрөө 2022 оны сүүлч үеэс хойших хамгийн хурдтай барааны үнийн өсөлт аа. Шатхуун болон цахилгааны зардал жилийн өмнөхөөс бараг 25% өссөн байна. Ингэснээр инфляцийг нэмэгдүүлсэн гол хүчин зүйл нь шатхууны үн гэж хэлж болохоор байгаа юм. Энэхүү мэдээлэл гарахтай зэрэгцээд Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трампын хэлсэн үг байр суурь олонний игдүүцлийг хүргээд амжсан гэдэг мэдээлэл хэмзүүтэй. Тэрээр инфляцид би дуртай, сайн хэрэг баярлаж байна гэж хэлсэн байгаа юм. Энэ нөрөө үнийн хөөрөгдөлтөөс болж замжиргааны үртэг огцом дээшилж байгаад ундуудсан иргэдийн бухимдал дээр нэрмээс болж байгаа хэрэг гэж байна. Дональд Трамп гэхдээ Ираны дайнд дуусмагц үн огцом буурна гэж бас амлаж байна. Үүнийг тайлбарлахдаа тэрээр Америк нэгдсэн улсын зэвсэг хүчин энэ дайны үеэр Иранаас олон сая баррел газрын тос хураан авсан. Энэ нөрөө газрын тосны үнийг хязгаарлахад нөлөөлсөн гэж үзэж байгаа гэдгийг хэллээ. Тиймдээ ч Ирантай холбоотой мөргөлдөөн дууссан даруйд газрын тосны үн дайнаас өмнөх түвшинд эргэж очно гэсэн байр суурь илэрхийлсэн байгаа юм. Одоо бол дэлхийн газрын тосны гол жишг болох Brent төрлийн үн одоо хүртэл дайнаас өмнөх үеийнхээс мэдэгдэхүйц өндөр хэвээр байна. Зарим шинжээчид $150 давж магадгүй гэсэн таамаглалуудыг хүртэл дэвшүүлж байна. Тиймдэрч түүнээд хэлсэн энэ хүүг олон нийтийн анхаарлыг татаад эхэлмэгц Дональд Трамп Нью-Йорк Пост сонинд дараагийн нэгэн ярилцлага өгөхдөө түүний өмнө хэлсэн үгийг олон нийт буруу ойлгосон байна. Буруу тайлбарсан байна. Дайны үед ч гэсэн инфляц хүлээгдэж байснаас доогуур байна гэсэн утга хэлхийг оролцсон гэж өөрийгөө тайлбарсан байна. Ямар ч тач инфляц өндөр байна гэдэг улс төрийн хувьд Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп болон түүний нам болох бүгд найрамдах намынхны хувьд дарамт оршуулж байгаа гэдэг нь бол гарцаагүй үнэн.
Ирэх 11-р сард болох Конгрессийн завсрын сонгуулийн өмнө Америкчуудын хамгийн их санаа зовж байгаа асуудлын нэг нь эдийн засаг яах арга мөн байна. Ялангуяа инфляц өсснөөр Америк нэгдсэн улсын төв банк буюу холбооны нөөцийн сангийн зүгээс бодлогын хүүгээ нэмэгдүүлэх хандлагатай болдог. Ингэснээр зээлийн санхүүжилт өснө, компаниудын орлого, хөрөнгийн зах зээлийн хөдөлгөөн хумигдах эрсдлүүд үүсдэг байна. 2025 оны байдлаар дэлхийн улс хоорондын дайн зэвсэг мөргөлдөөний тоо огцон өсөж, дэлхийн 2 дугаар дайнаас хойш хамгийн өндөр түвшинд хүрсэн байна. Мөргөлдөөнтэй холбоотой нас баралтын тоо Рвандагийн геноцид буюу 1994 оноос хойш хамгийн их хэмжээнд хүрсэн байна. Рвандагийн геноцидын үед ойролцоогоор 800 мянган хүн амьнасаа алдсан байдаг. Энэхүү тайлан тооцоог Швед улсын Uppsala их сургуулийн дэргэдэх судалгааны төвөөс энэ 7 хоногт нийтэлсэн байна. Нийтэлсэн даруйд олонний анхаарлыг татсан байна. Тайланг цааш нарийн харвал 2025 онд буюу өнгөрсөн онд дэлхийн хэмжээнд нийт 65 идэвхтэй зэвсэг мөргөлдөөн бүртгэгдсэн байна. Энэ тоог өмнөх 2024 оныхтой харьцуулахад 2 дахин нэмэгдсэн байгаа юм. Мөн 1946 оноос хойш хамгийн өндөр үзүүлэлт. Эдгээрт Орос, Украины дайн, мөн Иран болон Израилийн хоорондох мөргөлдөөн, энэтхэг Пакистан, Таиланд, Камбожийн хоорондын мөргөлдөөнүүд түүнчлэн Израилийн Сир болон Йеменд явуулж байгаа цэргийн ажиллагааг дурдсан байгаа юм. Түүнчлэн Афганистан болон Пакистан хоёр улсын хилийн зөрчил нэмээд Улаан тэнгис Адений буланд Америк нэгдсэн улс, Их Британи улсууд Йемений хутичуудын хөдөлгөөний эсрэг явуулж байгаа цэргийн ажиллагаа ч гэсэн энд орсон байна. Амьнасаа алдсан хүмүүсийн тухайд 2025 онд Орос, Украины дайнд хамгийн олон хүний амь нас хохирсон байна. Тодорхойлох юм бол энэ дайнаас болж нас барсан хүмүүс нийт амь үрдэгсдийн 62%-ийг эзэлж байна. Дайнд Оросын талаас 77,700, Украины талаас 14,000 хүн амь насаа алдсан гэж ийм тооцоолыг энэхүү тайлан бэлтгэсэн судлаачид гаргасан байгаа юм. Үлдсэн мөргөлдөөний тухайд ихэнхийг нь улс орны дотоодод үүссэн тухайн улсын засгийн газрын хүчнийхэн болон төрийн эсрэг босогч бүлэглэлүүдийн хооронд болсон тулаанууд, мөргөлдөөнүүд эзэлж байгаа. Нийтдээ 2025 онд мөргөлдөөний улмаас нас барсан хүмүүсийн тоо ойролцоогоор 244,600 гэж гарсан байна. Энэ дөрөв 1994 оноос хойш буюу сүүлийн 30 жилийн хугацаанд хамгийн өндөр үзүүлэлт авав. Түүнчлэн 2024 оны 187 мянган хүний нас баралтын тоотой харьцуулахад 1.3 дахин өссөн үзүүлэлт. Шинжээчдийн үзэж байгаагаар энэ зөвхөн дайн мөргөлдөөний тоо нэмэгдэж байгаа тухай асуудал биш. Бидний амьдарч байгаа орчин эгэл жирийн иргэдэд маш аюултай болж байгааг илтгэж байна гэж. Ялангуяа Судан улс хамгийн тод жишээ болж байгаа. Суданы иргэний дайн нь хүмүүлийн хямралыг бол ихээр дагуулж байгаа гэдгийг хэвлэлүүд ч гэсэн сүүл үед их онцолж байгаа. Судлаачид мэдээлэлээ тайлангаа хүмүүст илүү ойлгомжтой болгохын тулд хэд хэдэн ангиллалд хуваан авч үзсэн байна. Эхний ангиллал нь төрд суурилсан хүчирхийлэл. Энэ төрлийн мөргөлдөөнүүдэд засгийн газар ямар нэгэн байдлаар заавал оролцсон байдаг онцлогтой юм. Үүнд Украин, Судан, Газаг дурдсан байна. Дараагийн нэг ангиллал нь төрийн бус хүчирхийлэл. Буюу засгийн газрын оролцоогүй төрийн бус бүлэглэл хоорондын зэвсэд мөргөлдөөн байна. Жишээ нь Пакистан дахь шашны бүлэглэл хоорондын мөргөлдөөн, эсвэл Мексик дахь харт тамхины бүлэглэлүүдээс үүдэлтэй хүчирхийллийн шинжтэй мөргөлдөөнүүдийг дурдсан байна. Гурав дахь ангиллал нь нэг талд хүчирхийлэл буюу энгийн иргэд рүү хүч хэрэглэж байгаа тохиолдлыг хэлдэг байна. Жишээлбэл өнгөрсөн жил Танзан дахь жагсаал цуглааны үеэр засгийн газрын мэдэл бүхий хууль хүчний байгууллагын иргэдэд хүч хэрэглэсэн явдал гарсан байна. Бүгд найрамдах ардчилсан Конго улсад босгочдын бүлэглэлүүд энгийн иргэд рүү хийсэн халдлагуудыг бас дурдж байна. Энэхүү дайн мөргөлдөөн нэмэгдэж байгаа чиг хандлагаас харахад 2026 онд буюу энэ онд нөхцөл байдал өнгөрсөн оныхоос сайжрахгүй эсрэгээр бүрч дордож болзошгүй байгааг энэхүү шинжээчид анхааруулж байгаа юм. Дараагаас мэдээ. Хонконгийн эрх баригчид Тайпо хотын захын дүүрэгт байрлах Ванфук Корт орон сууцны хороололд 168 хүний амь насанд хүрсэн асар их хохирол дагуулсан галт өмрийн хэрэгт 7 хүн 2 барилгын компанийг буруутгаж эрүүгийн хэрэг үүсгэлээ. Техник шатны шүүх хурлууд яг одоо болж байгаа. Тэднийг зөвхөн тус галын хэрэгээр зогсоохгүй мөнгө угаах, татвараас зайлсхийх зэрэг нийтдээ 25 зүйл ангиар буруутгаж байгаа юм байна. Ялагдагчаар татагдсан 2 компани тухайд зөвлөх үйлчилгээний Will Power Architects болон Prestige Construction зэрэг компаниудыг дурдсан байна. Эдгээр компаниуд нь өөрсдөө галт өмөр гарах үед Ванфук Корт орон сууцны хороололд явагдаж байсан томоохон засварын ажлын гол гүйцэтгэгчд нь байсан баг. Тэдгээрийн буруутай үйлдэл болон хариуцлагагүй үйл ажиллагаа нь энэхүү галт өмрийн аюул гарахад хүргэсэн байж магадгүй гэж үзэж байгаа гэсэн. Учир нь тухайн үед барилгын засварыг хийхдээ аюулгүй байдлын шаардлагуудыг алдагдуулсан, гал хурдан тархах нөхцөлийг бүрдүүлсэн, хүмүүсийн зогтох гарцыг хаасан гэж үзэж байна.
За энэ хэрэгт холбогдсон 7 хүний тухайд эдгээрт 2 компани захирал замун барилгын ажлыг шалгаж хяналт тавих үүрэгтэй байсан Will Power компани албан ёсны бүртгэлтэй хяналтын байцаагчдаар багтсан байна. Шүүх хуралдааны үеэр шүүгдэгч нар ямар хэрэг ямар зүйл ангиар буруутгаж байгааг тайлбарлах үед огтхонч сандарч бухимдсан шинжгүй тайвнаар хүлээн авсан байна. Мөн шүүх хуралдаан дээр галын аюулын улмаас амиа алдсан хүмүүсийн нэрсийг анх удаа олон нийтэд ил тод болгон танилцуулсан байна. Энэхүү хэрэгтэй холбоотой шүүхийн хэрэгцүүлэг одоогийн байдлаар түр завсарлаад байгаа 9-р сард дахин үргэлжлэхээр товлогдсон байна. Энэ хэрэг өнгөрсөн оны 11-р сарын 26-нд гарсан байдаг. Гал тухайн үед маш богино хугацаанд хурдтай дарахж 7 орон сууцны байрлалыг бүхэлд нь хамарсан байна. Нийтдээ тийхүү 168 хүний амь насанд хүрсэн. Энэхүү орон сууцны хороол нь 8 барилгатай ба нийтдээ 2000 орчим айл оршин суудаг байсан юм. Хамгийн сүүлийн үеийн хүн амын тооцооллын мэдээлэл статистикаас харуул эдгээр орон сууцад 4600 гаруй хүн амьдардаг байсан юм. Гэхдээ ихэнх нь ахмад насны байсан. Галтуумарт амиа алдсан хүмүүсийн арга гэрийнхэн болон оршин суугчид гал хэрхэн гарах болсон шалтгаан хин хариуцлага хүлээх ёстой гэд олон сарын турш эрх баригчдаас тодорхой хариулт тайлбар хүлээсээр инхүү үдийг өрөвдөнө. Хятадын үйлдвэрлэгчдийн үнийн индекс 5 дугаар сард өмнөх оны мөн 3.9% өсөж 2022 оны 7 дугаар сараас хойш хамгийн өндөр түвшинд хүрсэн байна. Шинжээчид энэхүү өсөлтийг Ираны дайнаас үүдэлтэй түүхийн эдийн үнийн өсөлт болон хэмэл оюуны салбарын хурдтай хөгжилтэй холбон тайлбарллаа. Хятад улсын үндэсний статистикийн хорооноос мэдээлснээр үйлдвэрлэгчийн үнийн индекс өнгөрсөн жилийн мөн эдээ харьцуулахад 3.9% огцон өссөн явдал нь эдийн засагчдын таамаглаж байсан 3.8 болон өнгөрсөн 4-р сарын 2.8% өсөлтөөс давсан байна. Хүнс болон эрчим хүчний тогтмол бус зардалыг хассан суур хэрэглээний үнийн индекс 5-р сард өнгөрсөн жилийн мөн эдээ харьцуулахад 1.1% өссөн байна. Энэ нь 4-р сарын 1.2%-тай харьцуулахад бага зэрэг буурсан үзүүлэлттэй. Хүнсний барааны үнийн тухайд өнгөрсөн жилийн мөн эдээ харьцуулахад 1.7%-аар буурсан бол шатхууны үн өнгөрсөн жилийнхтэй харьцуулахад 23.5%-аар өссөн байна. Дэлхийн хамгийн том газрын тос импортлогч улс болох Хятад улс Ираны дайнаас үүдэн түүхийн нефтийн импортоо бараг 20%-аар бууруулсан явдал нь дэлхийн нефтийн үнийг илүү өсөхөөс хязгаарлаж байгаа гэж салбарын мэргэжилтнүүд дүгнэж байна. Гэхдээ ойролт орондын мөргөлдөөн нь Хятад улсыг олон жилийн турш үргэлжилсэн дефляцийн дарамтаас гаргалаа гэж зарим эдийн засагчид үзэж байна. Түүхийн эдийн үнийн өсөлтөөс гадна сэргээгдэх эрчим хүч, мөн хэмэл оюунтай холбоотой чип, төхөөрөмж, дата тооцооллын эрэлт огцом өссөн байгаа нь инфляцийг нэмэгдүүлж, өнгөт металлууд, технологийн тоног төхөөрөмж, хагас дамжуулагчийн үнийг нэмэгдүүлжээ. Хятад улсад нисдэг автомашины хөгжүүлэлт маш хурдтай өрнөж байна. Салбарын төлөөлөгчдийн үзэж байгаагаар 2035 он гэхэд нисдэг автомашинуудыг өргөн хэрэглээнд нэвтрүүлэхээр ажиллаж байгаа гэж. Тийхүү нисдэг машин өдөр тутмын тээврийн хэрэгсэл болсон тохиолдолд зах зээлийн хэмжээ 10 их найд юан буюу ойролцоогоор 147 их найд $. Үнэлгээнд хүрэх төлөвтэй байгаа гэлээ. Газраас 3000 метрээс доош өндөрт үйл ажиллагаа явуулдаг хүнтэй болон хүнгүй нисэх төхөөрөмжүүдийг хамардаг нам өндрийн эдийн засгийг Хятад улс стратегийн ач холбогдол бүхий шинэ салбарын нэгээр тодорхойлж хөгжүүлэх ажлыг улс даяар эрчимжүүлж байна. Тухайлбал баруун өмнөд нутгийн Чиндүү хотод хот хоорондын тээвэрт зориулсан 6 хүний суудалтай цахилгаан нисдэг автомашин аюулгүй байдлын баталгаажуулах шатандаа явж байна. Шинэ загварын бүхээг нь уян хатан зохион байгуулалттай суудлууд нь автоматар тохируулагддаг байна. Энэхүү нисдэг автомашины 5 дахь материалын чанар нь өнөөгийн дээд зэрэглэлийн шинэ эрчим хүчний автомашинуудтай ижил түвшинд хүрсэн гэлээ. Нэг удаагийн цэнэгээр 200 км хүртэл нисэх боломжтой хот хооронд шууд холболт хийхээс гадна аялал жуулчлалын бүсүүдийг ч гэсэн холбох боломжтой аж. Хурдны тухайд энэхүү нисдэг автомашин хамгийн ихтэй цагт 230 км-ийн хурдтай нисэх чадвартай юм байна. Одоогийн байдлаар туршилтын нислэгийн эхний үе шатыг амжилттай дуусгаад байна. Компани мэдээлж байгаагаар дотоодын зах зээлээс 2000 орчим захиалгын хүсэлт аль хэдийн хүлээн авсан гэлээ. Өмнөд Хятадын Гуанчжоу хотод Хятадын агаарын хөдөлгөөнд технологийн компани болох Ихангийн нисдэг автомашины загвар олон нийтийн өмнө анхны нислэгээ амжилттай хийж аюулгүй ажиллагааны гэрчлэгийг авах гэж байна. Уг компани загвар нь 950 кг жинтэй, 8 м урттай, хот хооронд далай дээгүүр болон уулын бүсүүдэд дунд болон холын зайд нисэх зориултайж. Мөн яг автомашин шиг хажуу тийшээгээ онгоодог хаалгатай 2 хүний суудалтай барилгын дээврээс шууд хөөрч буух боломжтой аж. Хятад нисдэг автомашинууд яаралтай эмнэлгийн тусламж, тусгай зориултын гал унтраах ажиллагаа, өндөр үнэтэй шууд тээврийн үйлчилгээнд голчлон ашиглагдаж байгаа юм ба.
Ажил эрх тусам технологи нь боловсронгүй болж үйлдвэрлэлийн зардал буурснаар энэ төрлийн тээврийн хэрэгсэл олон нийтийн хэрэглээнд нэвтрэх боломжтой гэж салбарынхан үзэж байна. Ингэхдээ 2035 он гэхэд нисдэг автомашинууд өргөн хэрэглээнд нэвтэрч эхлэх төлөвтэй багтлаа. Нисдэг автомашин олон нийтийн өдөр тутмын тээврийн хэрэгсэл болж чадвал энэ салбарын зах зээлийн хэмжээ 10 их найд юан буюу ойролцоогоор 147 их найд $. Хүрэх боломжтой байна. Хэлбэр үргэлжилж байна. Хөргөжлүүлэн бусад онцлог мэдээллийг товчоор багслуулъя. Европын гадаад харилцааны зөвлөлийн гаргасан шинэ судалгаагаар Европын 15 улсын иргэдийн ердөө 11% нь Америк нэгдсэн улсыг холбоотон гэж үзэж байна. Энэ нуг судалгааг нийтлэгдсэн хугацаанд түүхэн доод түвшин болж байгаа юм. Энэ үзүүлэлт 6 сарын өмнө 16%, 2024 оны 11-р сард 22% байжээ. Судалгаанд оролцогчдын олонх нь хавдлагад өртсөн тохиолдолд Америк нэгдсэн улс өөрсдийг нь хамгаална гэдэгт эргэлзэж байгаа гэдгээ илэрхийлсэн байна. Өмнө санал асуулгад оролцогчдын 47% нь батлан хамгаалахын төслүүдийг санхүүжүүлэхийн тулд Европын холбоо өрийн хэрэгсэл хамтран гаргах ёстой гэж үзсэн байна. Орос улбаны улсын цэргийн өндөр албан тушаалтан Хурандаа Дамир Давидов Москвагийн ойролцоох Балашихаа хотод болсон автомашины дэлбэрэлтийн улмаас амиа алдсан байна. Нээлттэй байгаа мэдээлэлээр түүний автомашины дээр суйрлуулсан тесрэх төхөөрөмж өглөөний 5 цаг 30 минутын орчимд дэлбэрсэн байна. Давидов нь Оросын армийн их бүү болон Пуужингийн сум зэвсгийн хангамж хариуцсан газрын даргаар ажиллаж байсан хүн юм байна. Кремлийн хэвлэлийн төлөөлөгч Дмитрий Песков дэлбэрэлт болсон болохыг баталсан ч бүрдэн шалгалтын талаар дэлгэрэнгүй мэдээлэл өгөхөөс татгалзсан байна. Хятад улс Тайваны зүүн эргийн ойролцоо далайн эргүүл хийлээ. Хятадын төрийн хэвлэлүүдийн мэдээлж байгаагаар эргүүлийн үеэр 198 хөлөг онгоцыг шалгаж 3 усан онгоцны зөрчлийг арилгуулсан байна. Мөн усан доорх кабель байрласан бүсүүдэд хяналт шалгалт хийж гидрографийн судалгаа явуулсан гэлээ. Үүнийг далайн эргүүл нэрийдлэр нэг хятад бодлогоо хүчээр харуулгыг оролдож байгаа хэрэгэ гэж Тайваны эргийн хамгаалтын албаных нь тодорхойлж байна. Өмнө цаашид далайн бүрэн эрхийг зөрчих ямар ч оролдлогыг хүлээн зөвшөөрөхгүй хэмээн өөрсдөө хятадын нэг хэсэг биш тусгаар улс гэж үзэж байгаа гэдгээ дахин нэг удаа илэрхийллээ. Өмнөд Ирландд Белфаст хотод болсон зэвсэгт хаалтлахтай холбоотой цагаачлалын эсрэг жагсаал цуглаан 2 дахь өдрөө үргэлжилж байна. Өнгөрсөн шөнө цагдаа нар жагсаагчдыг тараахын тулд усан их бүү ашигласан байгаа юм. Жагсаагчдын хувьд цагдаа руу тоосго шил мод шидэн дайрсан байна. Гэлэнгормны дүүргийн уулзуур дээр томоохон мөргөлдөөн болсон байна. Улмаар олон нийтийн тээврийн үйлчилгээ төр зогсож зарим сургууль, бизнесийн байгууллагууд хаалга барихад хүрсэн байгаа юм. Тэнгэрлэгцийн гадаад мэдээ хүлээн авсан баярлалаа. Сайхан амраарай.